Сайн байцгаана уу? Та нартай энэ өдрийн мэндийг хүргэе. Diamond Master Нарангэрэл мэндчилж байна та нартайгаа. За, би өнөөдөр энэ манай Атомигийн нэмэлт эрүүл мэндийн нэмэлт бүтээгдэхүүн болох турмерикийг танилцуулахаар бэлтлээ. Турмерик маань үе мөч шажигнаж дугардаг, шатны өөдөө уруугаа өгсөж уруудахад өвдөгний одоо нүхэр хатгаж өгдөг, а мөн спортоор хичээллэдэг, ачаалал ихтэй ажилладаг хүмүүст одоо хэрэглэхэд түлхүү дөхөмтэй. Турмерик маань үндсэн найрлагандаа селен агуулсан, турмерик агуулсан, MSM агуулсан юм үндсэн гурван одоо бүтэцтэй байдаг. Селен болохоор химийн хорт нэгдлүүдийг эсийг хамгаалдаг. А турмерик нь болохоор монголчуудын ярьж заншсанаар шар гав буюу куркумин гэсэн одоо бодис агуулдаг. А MSM нь болохоор хүхрийн хүчлүүдийн нэгдлүүдийг агуулсан байдаг. Ингээд турмерик буюу шар гаа нь болохоор зөөлөн эд үе мөчийн холбоосыг хорт хавдраас сэргийлэхээс гадна үе мөчний дархлааг сэргийлэх архаг одоо үрэвсэл өвчнийг одоо дарахад дөхөмтэй байдаг. За, турмерик нь авч явхад хялбар байдлаар савлагдсан байдаг. А турмерикийг үдээс өмнө хоёр ширхэг бор, үдээс хойш хоёр ширхэг цагааныг бүлээн усаар даруулж ууж хэрэглэнэ. А турмерик нь манай гишүүнчлэлийн үнээр 132 мянган төгрөг бөгөөд 21 300 PV оноотой. Манай одоо эрс тэс уур амьсгалтай Монгол оронд ялангуяа эдэр насны 45 наснаас дээш хүмүүс одоо энэ хэрэглэхэд илүү дөхөмтэй. Ирээдүйд та бүхэн үе мөч болон ясны одоо эрсдэлээс сэргийлэх учиртай.